Орчин цаг тархалтаа сүйтсэн өвчнүүд олон хүний нөмөрч гоо сайхан эрүүл мэндийг алдагдуулж байна. Тийм ч учраас турж эрүүлчийг мөрөөдсөн хүмүүс өөртөө тарах янз бүрийн даргаа туршиж, зарим нь үр дүнд хүрэлгүй эрүүл мэндээрээ чөхөрсөөр байна. Энэ бүхнийг ардаа ойлгож, гоо сайхныг зохицоор нь бүрдүүлэх боломжийг одоо Grand Spa Center нээлээ. Тийм болохоор би миний арсыг намайг инхрилэн хайрладаг Grand Spa-гаар үйлчлүүлэх дуртай. Grand Spa. Таныг мөнхөд залуугаар мөнхөд сайхан байлгана.